Шинооны босгоны төрийн дээд цоол олон медаль гардуулсан өглөө. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээсний баярыг тохиолдуулан Дархуул аймгийн төр захиргаа, эрүүл мэндийн дуулуурхай, худалдааны салбарт олон жилийн төгсөлтгөл үр бүтээлтэй ажилласан дарах нэр бүхий иргэдийг Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүүлэн зарлигаар төрийн дээд олон медалаар шагнасныг Улсын хурлын гишүүн Сангийн сайд Жавхлан, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат засаг дарга аз шаргалнаар гардуулсан өгч баяр хүргэлээ. Хөтөлбөр гавьяагаа улсаараа үнэлүүлж, за тэр дундаа Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар одоо ингэрээ милааж дарханчуудыгаа, ахан дүүсийгээ, үр хүүхдүүдийгээ хойч үе баярлуулж байгаа хэрхэн Дархан Уул аймгийн таван иргэн та бүхэндээ нийт дарханчуудынхаа өмнөөс дахин баяр хүргэж, мөн одоо та бүхэн маань булган сүүлтэй байгаа тоо гэж үсэн ерөөё. За, хүний гавьяа төлөмж, гавьяа дуулах чинь, гавьяа худалдааны ажилтан, за мөн одоо алтан газ өндөр медалаар шагнаж байгаа эрх мөн та бүхэн бол дарханчуудын одоо өнөө цагийн бахархал шүүмжийг одоо дахин дахин одоо чанга дуугаар хэлмээр байна. За, ингээд шинэ оны болсон дээр бидний баярлуулж байгаа та бүхэн, танай гэр бүл, өр хүүхдүүдтэй шинэ он, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Яа, сайхан баярлцагаараа. Баярлалаа. За, энэ өдөр Монгол Улсын гавьяат ихэмж цол тэмгээр төрийн тусгай алба хаагчдын нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тусгай эрхлэгч Батмөнхийн Батөмрийг Монгол Улсын гавьяат уурхайчин цол тэмгээр Шарингуул сумын уурхайн Ахмад Ажилтан, Дамрынгийн Баян Намсраг, Монгол Улсын худалдааны гавьяат ажилтан цол тэмгээр Тээвэр Дархан хувьцаат компани худалдааны бизнес эрхлэгч Жинхүүгийн конференц яг хөдөлмөрийн гавьяаны Улаан Төгийн одонгоор Дархан сумын 9-р багийн Ахмад Настан, Гэжээгийн Батбаатрыг Алтан Гатс одонгоор Дархан сумын Ахмад Настан, Даваа Самбуугийн үлзээд тогтохыг тус Төрийн дээд шагналаар Ингрэ Миласан иргэдэд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын хамгийн газраас мөн дурсгалын зүйлс гардуулж өгсөн юм а.